Сонирхож хүмүүс чинь харамсахааргүй сайхан тоглолтуудыг үзэж байна да. Алтан гэрэл хаасан хаалтнаас байгаад онсон Гандуудгийн Маналж Голын байр дээр байгаа тоглогч жоохон ашиглаж тоглолтондоо Али 90 тоглогчийг уралданд явуулсан Али Хошман Ганхөлгийн довтолгоо араас гиндэн дармаар хууралт явлаа. Хаалтны ард унагалаа. За, цацгаар зэрэг эхний оноогоо яригдсан л байна да. Андрей Колесникийн довтолгоо. За, алан хамгаалтын байраа суудсан. Боломжтой байр харагдаад байна. Алтан гэрлээр явлаа, хуурлаа. Энхэг алтан гэрэл хуураа төгсгөл хийлээ. 25-22 Mega Stars ээлжийн харьцааг нэг тэг болгож өрчлөлөө. Давтан дээр Андрей Колесник. Гиндэн дараа 1-4 гоё байна. Цэ цод ширв шугам руу хурдтай хуурлаа. Сод ширв хуураа. Андрей Колесник. За, мөнгө сайхан. Али. Хоёр хаалт голоо голцсон ганц хаалттай шугамар эргүүллээ. Исмаил Мола. Бархас хоёр оноо хөдлөгдлөө. Сод ширвийн довтолгоо, сод ширэв дээр алтан гэрэл хаалаа. Хоёр явлаа. Андрей Колесник төгсгөл хийсэн. Хаалтны гартаа довтолж байгаа бөмбөг юм байна. Яаж игээл плей-офф гараад ирдэг л баг. Суурьтай. Олон жил тогтвортой тоглож байгаа тоглогчид байна. Алтан гэрлийн хаалтаар суларсан таталт очсонгүй. Алтан гэрэл 7 онцгойр их ойрхон тоглож байна. Интернет Дэвид 9 оноотой. Хэмдэн дарам салахгүй шүү. Сулгаанч орж байгаа бах. Дээрээс нь бусад багуудын лигээр тоглогч ер нь өндөр юм. Андрей Колесник хуурлаа. Араас Андрей Дэвидийн хуралд Ган хөлгийн довтолгоо ховдон тоглогчийн хаалтны гартаа оруулсан. Ган хөлөг. Гой пас. Гиндэн дармын довтолгоо голын хаалт үсэрсэнгүй. Тэр эрдэнэ довтолгоо. За, мөг сайхны давалт. Өнөөдрийн тоглолтод 3 давалт оноо олгосон байгаа юм шүү дээ. Аюултай орж байгаа давалт энэ давалт. Анх Эрдэнэ оригдын довтолгоо. За, хоёр алтнаас бултууж байгаа довтолгоод байгаль манжиж байгаа юм байна.